Нийслэлийн амгалан амарч газрын дарга Цэлэживийн Бат улдын ажил байдлын тодорхойлолт. 1988 онд нийслэлийн 10 жилийн 74-р дунд сургуулийг төгсөж 1997 онд Ангаа ухааны их сургуулийн эмчилгээний ангийн хүний эхэмт мэргэжлээр төгсжээ. 1998 онд Ангаа ухааны магистрийн зэрэг хамгаалж 2011 оноос Ангаагийн шинжилгээ ухааны үндэсний их сургуулийн магистр докторийн албанд Ангаа ухааны докторантаар үргэлжлүүлэн суралцж байна. 2010 онд их барих эмэгтэйчүүдийн эмчийн ахлах зэрэг, 2014 онд их барих эмэгтэйчүүдийн тэргүүлэх зэргийг тус хамгаалсан байна. 2016 онд Ангаагийн шинжилгээ ухааны үндэсний их сургуулийн клиникийн профессор цолыг түүнд олгожээ. Бат улд нь улсад нийтдээ 22 жил ажилласнаас 1997-оос 2007 онд Улаанбаатар төмөр замын төв эмнэлэгт их эмчээр, 2007-оос 2016 оны 12 сар хүртэл Хавдар судлалын үндэсний төвд эмэгтэйчүүдийн мэс заслын эмчээр, 2016 оны 12 дугаар сарын 2-ны өдрөөс эхлэн одоо хүртэл нийслэлийн амгалан амарчих газрын даргаар ажиллаж байгаа юм а. Түүний амгалан амарчих газрын даргаар ажиллаж байх хугацаанд хийсэн ажлуудыг товчоор дүгнж үзүүлэх юм бол үүнд эмнэлгийн тусламж үйлчилгээний нэр төрөл чанар хүртээмжийг нэмэгдүүлж, эмэгтэйчүүдийн дасаг ба няран эмгэгийн дасгийг байгуулж, дурангийн мэндийн цэцлийн аргыг нэвтрүүлж, нийслэлийн эрүүл мэндийн салбарт үнэтэй хувь нэмэр оруулсан тул шинэ арга технологи нэвтрүүлсэн байгууллагаар шаргалж өргөмжлүүдийг авч байсан удаатай юм а. Тухайлх юм бол эмэгтэйчүүдийн дурангийн мэс заслыг нутагшуулсан бөгөөд эмч эмнэлгийн ажилтны ажлын байрны сургалтын орчин бүрдүүлж, ур чадрын төвийг байгуулжээ. Цаашлаад эрдмийн өргөх шинээр байгуулж үйл ажиллагааг нь эхлүүлсэн бөгөөд сургагч багш 7, чиглүүлэгч багш 2, нийт эмнэлзүүн эмч багшаар 9 эмчийг бэлтгэжээ. Эмнэлгийн тусламж үйлчилгээг тэргүүн туршлагаар нэвтрүүлж, бүтээлч оновчтой санаачлагыг дэлгэрүүлэн ажиллаж 14 шир бүтээлд батламж гэрчилгээг гардан авчээ. Амгалан амарчих газар нь 2018 онд ажлын амжилтаараа тэргүүлж дүүргийн засаг даргын 5 нэмэх хөтөлбөр суурилсан зорилтыг амжилттай хэрэгжүүлэн анхан шатны эрүүл мэндийн тусламж үйлчилгээний чанар хүртээмжийг шин шатанд гарган ажилласан тул Баянзүрх дүүргийн оны шилдэг эрүүл мэндийн байгууллага өргөмжлөлийг гардан авсан юм а. Мөн салбарын хөгжилд хувь нэмрээ оруулах, иргэдэд эрүүл мэндийн тусламж үйлчилгээг чанартай, тэгш хүртээмжтэй хүргэхэд итэг санаачлагтай амжилт гарган ажиллаж, ажил үйлсээрээ тэргүүлж, шилдэг эрүүл мэндийн байгууллага номинацийн өргөмжлөлийг тус хүртжээ. Бат улд даргын хийсэн ажлуудыг төр засаг эрүүл мэндийн яамнаас өндрөөр үнэлж, 2004 онд эрүүл мэндийн яамны жуух хүчиг, 2010 онд эрүүлгийг хамгаалахын тэргүүний ажилтан, 2011 онд залуучуудын холбооны тэргүүний залуу алтан медаль, 2014 онд Сөүл төслийн шилдэг өргөмжлөл, 2017 онд Монгол улсын төрийн жийд шагналуулах хөдөлмөрийн хүндэт медалаар тус шагнажээ. Нийслэлийн амгалан амарчих газрын их барих эмэгтэйчүүдийн эмч Самбуу Яндонгийн ган болд. Их барих эмэгтэйчүүдийн эмч ган болд нь 1964 онд Өвөрхангай аймгийн Хайрхан дулаан суманд төрсөн, 1982 онд Өвөрхангай аймгийн ерөнхий боловсролын 10 жилийн сургууль, 1988 онд Ангаа ухааны дээд сургуулийг төгсжээ. Ган болд нь эмчээр ажиллах 31 жилийн хугацаанд эрүүл мэндийн бүх ил шатлалын тухайлах юм бол сумын эмнэлэг, сум дунд эмнэлэг, 2 дахь шатлалын эмнэлэгт ажиллаж байсан түүхтэй юм а. Их барих эмэгтэйчүүдийн эмч ган болд нь эсэм мэнд амарчхуун чиглэлээр 8 төрлийн сургагч багшаар бэлтгэгдэж, хөдөө орон нутагт болон хотод богино хугацааны сургалт семинарт оролцож 1720 цагийн хичээл заасан байт юм а. 2000 оноос эхлэн дэлхийн эрүүл мэндийн байгууллагын жирэмсэл төрөлтийн хүндрэлийг удирдах арга зүй гарын авлагыг Монгол улсын хэмжээнд нэвтрүүлэх ажилд оролцож, үндэсний хэмжээний 15 сургагч багшийг бэлтгэж улмаар 21 аймагт сургалтыг хийжээ. Түүний ажилласан байгууллагуудын тухайд Ардын армийн 256 дугаар ангид 1988-аас 1990 онуудад мэс заслын эмч, Өвөрхангай аймгийн 30 ус сумын эмнэлэгт 1990-ээс 91 онд мэс заслын эмч, Өвөрхангай аймгийн Хайрхан дулаан сумын эмнэлэгт 1991-ээс 2000 он хүртэл салбарын эрхлэгч, нийслэлийн амгалан амарчих газарт 2000-аас 2005 онуудад их барих эмэгтэйчүүдийн эмч тасгийн эрхлэгч, нийслэлийн амгалан амарчих газарт 2005 оноос одоо хүртэл их барих эмэгтэйчүүдийн эмч эмчилгээ эрхэлсэн орлогч даргаар ажиллаж байгаа юм а. Түүний эрүүл мэндийн салбарт ажилласан жил нь 31 жил, үүнээс хамт олонныхоо дотор 19 жил үр бүтээлтэй ажиллажээ. Түүний авч байсан гаяа шагналуудыг дурдж үзүүлэх юм бол Монголын ардчлалын холбооны дээд шагнал эрх чөлөөний одонг 2000 онд гардаж байсан бол эрүүл мэндийн яамны хүндэт жуух бичгийг 2005 онд, эрүүлгийг хамгаалахын тэргүүний ажилтан хүндэт тэмдгийг 2008 онд, нийслэлийн эрүүл мэндийн тэргүүний ажилтан цол тэмдгийг 2008 онд, нийслэлийн Баянзүрх дүүргийн
хөдөлмөрийн аварга эмч 2009 онд, нийслэлийн эрүүл мэндийн газрын оны шилдэг эмчээр 2010 онд тус шалгарч байсан бол эрүүл мэндийн салбарын 90 жилийн ойн хүндэт тэмдэг Монгол улсын алтан гадас одон 2011 онуудад авч байсан бөгөөд нийслэлийн тэргүүний ажилтан, нийслэлийн хөдөлмөрийн аварга эмч, эрүүл мэндийн сайдын нэрэмжит өргөмжлөлийг хүртэж байсан удаатай юм а. Нийслэлийн амгалан амарчих газрын мэс засал мэдээгүйжүүлэлт эрчим эмчилгээний дасгын эрхлэгч их эмч Бэгзжавын Долгормаагийн ажил байдлын тодорхойлолт. Долгормаа нь 1973 онд Говьлтан аймгийн цогц суманд төрсөн, 1991 онд Говьлтан аймгийн нэгдсэн 10 жилийн дунд сургууль, 1988 онд Ангаа ухааны их сургуулийн эмчилгээний ангийг төгсжээ. Долгормаа нь 1998 онд мэдээгүйжүүлэлт эрчим эмчилгээний эмчийн мэргэжлийг эзэмссэн бөгөөд 2017 онд мэдээгүйжүүлэг эрчим эмчилгээний эмчийн ахлах зэрэг 2016 онд тэргүүлэх зэргийг хамгаалжээ. 1998-аас 2010 он хүртэл Говьлтан аймгийн нэгдсэн эмнэлэгт мэдээгүйжүүлэлт эрчим эмчилгээний эмчээр ажилласан бол 2010 оноос нийслэлийн 3 дугаар амарчих газарт мэдээгүйжүүлэг эрчим эмчилгээний эмч, мэдээгүйжүүлэг хагалгааны нэгдсэн дасгын эрхлэгчээр ажиллаж байгаа юм а. Долгормаа мэдээгүйжүүлэг хагалгааны эмчээр ажиллах 19 жилийн хугацаанд эрүүл мэндийн бүхий шатлалын эмнэлэгт мэдээгүйжүүлэг эрчим эмчилгээний тусламж үйлчилгээний эмчилгээ, сувилгааны стандарт удирдамжийг хэрэгжүүлэхэд арга зүйн зөвлөмжөөр хангаж биечлэн үр бүтээлтэй ажиллажээ. Түүнчлэн Монгол улсын хэмжээнд мэдээгүйжүүлэг эрчим эмчилгээний тусламж үйлчилгээний чанарын өндөр түвшинд үзүүлэх, хөгжүүлэн бэхжүүлэх, хууль эрх зүйг төлөвшүүлэхэд ихээхэн хувь нэмрээ оруулсан билээ. Мэдээгүйжүүлэг эрчим эмчилгээний эмчээр ажиллах хугацаанд 74580 ихэд мэдээгүйжүүлэг эрчим эмчилгээ яаралтай тусламж үйлчилгээ үзүүлсэн бол хүндрэлтэй төрсөн 9770 гаруй ихэд судас унтуулгын тусламж үйлчилгээг үзүүлж их барих эмэгтэйчүүдийн үеийн тусламжийг үзүүлэхэд багаараа хамтран ажиллажээ. Долгормаагийн ажлын амжилтыг үнэж 2002 он залуучуудын холбооны хөдөлмөрийн алдар, 2008 онд эрүүл мэндийн яамны жуух хүчгээр 2009 онд залуучуудын холбооны тэргүүний залуу алтан медаль, тус ондоо Монгол улсын эрүүлийг хамгаалахын тэргүүний ажилтан цол тэмдгээр, 2010 онд Монголын ардчилсан залуучуудын холбооны алтан од, 2013 онд нийслэлийн эрүүл мэндийн газрын тэргүүний ажилтан, 2016 онд хөдөлмөрийн хүндэт медалаар тус шагнагджээ. 2018 онд клиникийн профессор цолыг хүртсэн байна. Нийслэлийн амгалан амарчих газар их барих эмэгтэйчүүдийн эмч буян хишгийн Нямццэг. Нямццэг нь 1971 онд Ховд аймгийн Буян цөмөнд төрсөн, 1991-ээс 1997 онд Улаанбаатар хотын Ангаа ухааны их сургуулийн ерөнхий эмчилгээний ангид суралцаж хүний их эмч мэргэжил эзэмшжээ. Нямццэг нь 1997-оос 1999 онуудад Хаавал дүүргийн өрхийн эмнэлэгт, 1999-өөс 2005 онд Ховд аймгийн Манхан сумын эмнэлэгт эмчлэгч эмч, 2005-аас 2011 онд Ховд аймгийн Зэрэг сумын эрүүл мэндийн төвийн эрхлэгч их эмчээр, 2011-ээс 2015 онуудад Ховд аймгийн бүсийн онцлогоо эмчилгээний төвийн амарчих газарт их барих эмэгтэйчүүдийн эмч, 2015 оноос нийслэлийн амгалан амарчих газарт их барих эмэгтэйчүүдийн эмчээр одоо хүртэл ажиллаж байгаа юм а. 2003 онд хүүхдийн ангаахын олгох, 2006-аас 2008 онд их барих эмэгтэйчүүдийн резидент, 2015 онд их барих эмэгтэйчүүдийн эмч мэргэжлийн ахлах зэрэг, 2018 онд клиникийн профессор цолыг авч байсан юм а. Нямццэг нь эрүүл мэндийн байгууллагын 1, 2, 3 дугаар шатлалын эмнэлэг амарчих газарт 20 гаруй жил үр бүтээлтэй доктор суурьшилтай ажиллаж байгаагийн зэрэгцээ хамт олонны дунд нэр хүндтэй, үлгэр дуурайлалтай, удирдан зохион байгуулах, сэтгэн бодох, шийдвэр гаргах, багаар ажиллах чадвартай юм а. Аливаа асуудлыг олон талаас нь бодож дүгндэг, залуу боловсон хүчнүүдийг сургаж, дадлагжуулахад тусал дэмждэг, хариуцсан ажилдаа эзний ёсоор ханддаг, олон нийтийн сонгуульд ажилд идэвхтэй оролцдог амгалан амарчих газрын тэргүүний эмч нарын нэг юм а. Их барих эмэгтэйчүүдийн эмч Нямццэгийн ажлын амжилтыг үнэж 2010 онд эрүүл мэндийн яамны жуух хүчиг, 2015 онд Монгол улсын эрүүлийг хамгаалахын тэргүүний ажилтан цол тэмдгээр тус шагнажээ. Нийслэлийн амгалан амарчих газрын амбулаторийн дасгын эрхлэгч эмч Ламганжавын Долгоржав. Мэргэжил дэвшүүлсэн байдлын тухайд 1991-ээс 1997 онд Ангаах ухааны их сургуулийн эмчилгээний анги хүний их эмч, 1999 онд их барих эмэгтэйчүүдийн эрдэнэ тур, 2004 онд бүгд найрамдах Хятад ард улсад диабетийн оншилгоо эмчилгээ, 2006 онд Филиппин улсад өсвөр насны охидын төрөлтийн үеийн тусламж үйлчилгээ, 2018 онд Солонгос улсад эмэгтэйчүүдийн дурангийн мэс заслаар мэргэжлээ дээшлүүлжээ. Ажилласан байдлын тухайд Монголын их барих эмэгтэйчүүдийн эрүүл мэндийн тусламж үйлчилгээний бүх тасралтгүйгээр 24 жилийн турш үр бүтээлтэй ажиллаж байгаа юм а. Тухайлах юм бол 1997-оос 2005 онуудад өргөн амарчих газар их барих эмэгтэйчүүдийн их эмч дасгын эрхлэгч,
2006-аас 2008 онуудад эрүүл мэндийн яам их барих эмэгтэйчүүдийн тусламж үйлчилгээг хариуцсан мэрэгжилтэн 2009-с 2012 онд Монгол Лаосын засгийн газар хоорондын гэрээний дагуу бүгд найрамдах арчилсан Лаос улсын Монгол Лаосын найрамдал эмнэлэг их барих эмэгтэйчүүдийн зөвлөх эмч Монголын эмч нарын багийн ахлагчаар ажиллаж байсан юм а. 2013 онд эрүүл мэндийн яам нөхөн өрчгөн эрүүл мэндийн бодлого хариуцсан мэрэгжилтэн 2013-аас 2017 онд Монголын анхны GC буюу магадлалын итгэмжлэл авсан интермед эмнэлэгт их барих эмэгтэйчүүдийн их эмчээр 2017-аас 2019 онуудад амгалан амарчих газар эмэгтэйчүүдийн эмгэг судлалын дасгийн эрхлэгч эмч 2019 оноос амгалан амарчих газар амбулаторийн дасгийн эрхлэгч эмчээр одоо хүртэл ажиллаж байгаа юм а. Мэргэжил болон эрдмийн зэрэг цолын тухайд ангаа ухааны магистр их барих эмэгтэйчүүдийн эмч мэргэжлэр тэргүүлэх зэрэгтэй 2017 онд клиникийн профессор цол авчээ. Түүний бүтээсэн бүтээл гарын авлага ном удирдамжийг дурдах юм бол мэргэжлийн чиглэлээр илтгэл 30 орчим эрдэм шинжилгээний өгүүлэл 10 гаруй, номын удирдамж гарын авлага 7 гаруй, Монгол улсын зохиогчийн эрхийн гэрчилгээ 5-ыг авчээ. Түүний авч байсан гавьяа шагналуудын тухайд Монголын залуучуудын холбооны тэргүүний залуу алтан медаль, эрүүл мэндийн хүндэт жуух хүчиг, эрүүлийг хамгаалахын тэргүүний ажилтан, бүгд найрамдах арчлан Лаос улсын ерөнхий сайдын зарилгаар Лаос улсын хөдөлмөрийн хүндэт медаль, Монгол улсын төрийн дээд одон медаль, хөдөлмөрийн хүндэт медаль 2018 онд амгалан амарчих газрын байгууллагын авраг эмчээр шагнагдаж байжээ. Нэран дасгийн эрхлэгч ангаа ухааны доктор Тунгалгийн довш танилцуулга. Тунгалаг нь 1986 онд Орногов аймгийн 10 жилийн 1-р дунд сургуулийг онц сайн дүнтэй төгсөж ангаахын их сургуульд ирсэн орчээ. 1993 онд хүүхдийн эмчийн мэрэгчлэр төгсөж эмчхүү байсан Орногов аймгийн их хэд суманд мэрэгжлийн эрхлэгч эмчээр ажлын гаргаа эхэлсэн түүхтэй юм а. 1994-өөс 2005 он хүртэл хөдөөгийн ард иргэдэд эмнэлгийн тусламж үйлчилгээ үзүүлсэн ба 2006 оноос Улаанбаатар хотод шилжин ирж нийслэлийн 3 дугаар төрхөд нэран дасгийн эмч эрхлэгчээр ажиллаж байгаа юм а. 2006 онд нэран эмчийн мэрэгжил эзэмссэн ба 2014 онд Солонгосын Сөүл хотын Samsung Medical Center эмнэлэгт нэран эрчим тэмчилгээний чиглэлээр мэрэгжлээ дэвшлүүлжээ. Дасгийн ажлыг удирдах залуу эмч нарыг сургах, дадлгажуулах, хүүхэд үзэх, эмчлэх, зөвлөгөө өгөх нүүрх ажлын хажуугаар эрдэм шинжилгээ судалгааны ажлуудыг хийж ирсэн байна. Эрүүл мэндийн салбарт 20 гаруй жил тасралтгүй үр дүнтэй ажилласан юм а. Хувь хүний хувьд ёс зүйн харилцаа хандлах сайн, мэрэгжлийн ур чадвар, багаар ажиллах чадвартай, ажилдаа хариуцлагатай, мэдлэг мэрэгжлээ байнга дээшлүүлдэг, санаачлагтай, олон нийтийн ажилд итгэх зүтгэл сайтай, нэран тусламжийн чанарыг сайжруулах, шинжлэх, мэрэгжилдээ ахиж дэвших талаар идэвхтэй ажил салбартаа хүлээн зөвшөөрөгдсөн туршлагатай мэрэгжилтэй юм а. Тэрээр 1998 онд ангаа ухааны магистр, 2015 онд нэран бүтэлтийн онцлогооны асуудал сэдвээр ангаа ухааны докторийн зэргийг хамгаалсан байна. Түүнчлэн судалгааныхаа ажлынхаа үр дүнд үндэслэн ангийнхаа оюутан хүүхэд нэран эмч нарт зориулж нэран бүтэлтийн онцлогоо эмчилгээ, нэраг механикаар амьсгалуулах менежмент сэдвээр 2 ном гарын авлага бичиж 30 гаруй эрдэм шинжилгээний судалгааны илтгэлээ хэлэлцүүлж өгүүлэг дэвшүүлсэн байна. Үүний зэрэгцээ ажил мэрэгчлэрээ мэрэгжил нэгт хамт олон доторх хошуучлан ажиллаж 2015 онд Монгол улсын хүүхдийн ангаахын салбарын шилдэг эмчээр 2017 онд Монголын эрүүл мэндийн ажилтны үйлдвэршний холбооны алтан чагнуур дээд шагналын эзнээр шалгарсан байна. Төр засгаас Тунгалгийн ажил хөдөлмөрийг өндрөөр үнэлж 2018 онд төрийн дээд алтан гадас одонгоор шагнасан билээ.